عشان يطلعك في الجبان. ايه نو تحاوى نقول كريم تتنجن عشان عرضتنا تا هاي روح نخا ديك بزولك بيت يتقارش كنا وتسلي دورول عن خوطا نارتا ينجل تحان سارا بيدنا نامر قوي غي بيتلك حسن Манай хоёр охинд бас зөндөө билүү гэсэн аюу гар зузаан. Эндээс ийм төрхгүй юу нөх амар хэцүү байдаг байхгүй юу? Тэгээ энэ хоёрт ийм гоё, ийм зузаан шууд өмсчүү даарахгүй. Манай Бимбакагийн, Бимбака алтар хоёрын. Аав ээж төр нь очих талхсан ч өгсөн. Тэгээд юу аа? Энэ хоёрыг хувцлаад гарлаа. Би дөрөв, би тэгээд хаачих ч байгаа гэхээр анх удаа дөрүүлээ. Кино театрт орох гэж байна. Кино театрт орж кино үзэх гэж байна. Smell it. Маа, миний хоол идсэн үү? Mommy smell it. Өнөртөө бас татсан уу? Өнөртөө бас гэр юм нөхө. За, миний хон гацуу хонд болж байгаа. Гацуу хон. Яг Монгол сурвалжаа мөгий багшиг санаад байгаа тий. Тийм багш яв гээд байгаа тий. Хотод Монгол сургуультай явъя гээд байгаа миний охин. За, хотод солие. Окей. Аван шир. За. Даги нашаар парти ява. Одоо палач харуул та. Даги. Наша хар. Уурлаад ахын. Уурлаад ийштэй зэ ануулж юм. Түзэн нашаар. Ей. Кино үзтгий. Ямар кино л яа? Монголоор бол одоо гуталт муур юм уу да? Гуталт муур. Хүүхдийн кино. Дүзи анх удаа кино театрт орох гэж байна. Дагий. Хоёр удаа гоё. Өмнө нь автаа хойлоо болцоод кино үзчихсэн. Одоо дөрүүлээ анх удаа кино театрт орч. Би баг хэдэн жил юм уу орсон юм тий. Валентинаар өөр бид хоёр охноо даваалаа кино үзье гэж ярьсан. Тэгээ завгүй явсаар одоо л заавал юм байж явдаг юм сайн. Энэ хавд 100 ирэхээр амар гоё байдаг. Гадаад ихтэй энэ бас жоохон дулаараад байна. Гэхдээ хит хоногийн бас цас. Цас орон л хэцэн байна. За энд Softland AMC. Оо энд үзин нэг ястан дээр унгааж өгөх юм аа. Юм байрж яв хоббит. За энэ кино театрт данх удаа орч үзэх чинь. Миний охин кино үзэж чадах уу үзье? Яа яа. Би тэгэд ороод ирсэн. Тэгэд шууд батка орд суух гэж харна. Эхлээ попкорн авахгүй мө гэсэн чинь сууж хаад аваад ирнэ нэ. Гэрээс гардгүй хүн ингээл юу ч мэдэхгүй аах. Ороод харъя. Попкорн авсан. Ундаа цагсъя. Тэр нь ирэх нүггүй харъя. Өмнө нь Батка дагийн хоёр юм кино театр энэ төр орж исэн. Дүзийн хоёр баг анх удаа.
Миний охин анх удаа тий? Нэ. Ой энэ нэ миний охин. Хин ч ахгүй хоо хоос юм ш. Сандал мандал амар гоё юм биш үү? Эндээ баар нөгөө хоолоо идэж бол бас гоё юм байна те. Ой хөвтдөг юм биш үү? Ваа. Түтэ наашра энүүгээр одоо гой жээж хагаар нь энүүгээр жээж үзэн. Энүүгээр гой нааны үзэн. Уурлаад явъя гэдэх юм. Түтэ наашра яшин гого кэнди өгнөш. Кэнди? Тэг юм яг курсгой талчих. Хай. Бид өрөөс өөр ямар ч Time to unleash your thirst for trying. To ignite new passions. We can't go over. Try. So we never know what's possible. Try. Try. Because tea is for trying. And fire. So we're finding your groove in the kitchen. Oh, snap. There we go. I'm ready for trouble. We're so unbelievably humble. I want this vacation to be perfect. Did you remember Upa, my captain's hat? Yes, Robert. And your captain's shoes, your captain's coat, and your captain's pajamas. And what about my pole? Ирсэн чинь ийм гоё. Гэрэл асчихжээ. Тэгтээ амар хүтэн байна. Уу, ти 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 ти. Тэгээ тас. Түтэн нөгөө юм аа. Кино үзээд гараад ирсэн. Гас чин тэгтэр ита
сайн нөө. За юм яа. Блог дэрч нөө. Тийм. Хай блог. Юу ярих юм бэ? Бид нар кино үзээд гараа авчийн хөө. Тийшт. Өглөө нэмэнд. Хөөе, ямия. Манай хоёр цайгаа ууж. Тэгээд энд өнөөдөр аяа хүүтэн байна. Яам. Амар хүүтэн. Тийм бүрхэг. Муухан өдөр ин. Одоо дагийг скул хүргэж өгөөд. Тэгээд би цаашаа нөгөө best boy орж энийхээ газыг солихоос газыг солиод нөгөө манайх нөгөө diet coke байн гуугаад идэвсэн байхгүй юу? Тэгээд diet coke уухад болоод болиг альпар аваагүй. Тэгээд энэ нөгөө газ таасаа үгүй хаяа бүр ингэ нэг газтай юм уу санагдаад идэв штэ. Тэгээ энийг ууя гээд тэгээд best boy ууган bad and beyond bad beyond тэнд салтай гэсэн чи би бүр 2 удаа очисон. Чи 2 удаас хойлон дээр байхгүй ирээгүйгээд тэгээд айри намаа best buy дээр байд юм шиг байна. Харсан чинь тэнд солиж ийн гээд. Тэгээд тийш очиж үзээд солиулаад банк ороод нэг өөртөө идмэр гэнэ. За яхаа. Өөртөө чинь ойлгох юм. Тэгээд эх нь чич. Окей. Я банк ороод Так что ли, да? За, дагийг суулын буулгачаад банк орох гээд явж байна. Тэгчээд best buy ороод юу дүзэг хүмүүс нөгөө нэг гэртээ ганцаараа үлддэг юм уу гэж асууж намаа нь хараад үлддэг байхгүй юу? Намаа нь та дүзэг үлдчихдэг. Тэгээ намаа нь байх үед би ингээ гадаад өөр хаан ажилмачлыг амжуулчих гэв амар. Гой байдаг та. Оо юус. Банк ороод мөнгө авах ажилтай. За. Би юунд ороод ирсэн бэ? Сфорад нөгөө кьюшн авах гээд миний нөгөө мат кремнууд юу нэг байгаа онцгой болоод тэгээд юу яач тийм үү? Кьюшн авах гээд бай. Фора авсан чи. Миний хайж байгаа юм алхав. Кушн алхав. Та нар Диори кушн хэргэлдэг үү? Диори кушн хэр гоё өөд ардаг вэ? Одоо нөгөө нэг оо галлон ахаа. Оо карт холдор болтрооч авах. Йоо. Би айгүй ингээ чичгэн жоохон суу толботой. Тэгээд ууд ардаг. Тэгээ нэг тийм миний одоо крем түрхэхээр амар харцаад. Тэгүүлхгүй. Гоо кьюшн түрхчүүл амар идэ. Оо нөгөөх нь маань хайчиж ба. Манай энэ гэрээ софтленд мал. Юм байхгүй байсан. Би жаалт таарнаа. Оо, хаалт тавшд. Оо, цацаа. Morning. Өчтөр араа. Наачаа юм нас. Онгосын бодлоос тосоод гэрт нүрээд өгөөд тэгээл ер нь хоолыг л арай онгосын бодол яваал тэгээл өнгөрсөн. Одоо усан дээр орох чинь лазерын тахтай би ажил хааны өмнө нь лазерч авдаг гэсэн шүү дээ. Тэгээд тэрийгээ дуусгаагүйсэн байхгүй юу?
Тэгээ одоо тэрийгээ дуусгах гээд явж чинь. Буцаад нүүн явж эхэлчих чинь. Тэгээд усанд ороод тэгээд үзээ хоёрыг газ укагийн бүлтэйгээд тэгээ укагийн ус яг тэр лазерны баг хажууд тахгүй. Тэгээд газ гарлаа. За бид гурав гэрээсээ гараад укагийн руу явах чинь. Тэгээд тэнц жоохон байж байгаа би лазертаа. Заавал. Тэгээд лазертаа очоо хоёр хүүхдээ очоод. Лазертаа очоо хоёр охноо явж авчаад. H март орно. H март ороод жоохон маргааштай бэлдэх юм хүм авна. Маш манай найзууд бас гэрт ирнэ. Тэгээд яви та. Аз амар гадуур зах өдөр. Лазернаас гараад ирсэн. Даги бүрт хүлэрчлээ тоглолт. Үзээ тас. Эйч март орно. Тэ эйч март орсон тий. Гур орсон тий. Мамми оо та. Ямар хурдтай ирсэн юм бэ? Удаан ирсэн. Та муухан тий. Сэрүүхэн байна тий. За тэргээ гурлаа хаана үлдэх вэ?